галзуу анимашн сувагтан тавтам харилцаа манайхан. За, энэ удаад блогийнхэн ярьж өгөхөр сонгосон галзуу анимашн бол 2017 онд гарч байсан Фердинанд. За цэцгийн таартай нэг хөөрхөн бухны талаар өгүүлэх энэ галзуу хөөрхөн анимашныг буруу та нартаа ярьж өгөхөр сонголоо. Та нарт маань таалагдана гэж найдаж байна. За тэгээд энэ галзуу хөөрхөн анимашныг та нарт ярьж өгөхөд дугаарын хамтрагчаар энгийн аюулгүй ухаалаг Skytrip хамтран хүргэж байна. Та нар маань тэгээд сабадрагуул саба адарцсан бол лайка дарахтал тэгэл бодоо явчихж байгаа юм шүү. За ингээд энэ галзуу хөөрхөн анимашны тайлбараа хэдүүлээ эхлүүлцгээе. За Испаний хөдөө нутагт орших Casa del Toro гэх тулаанч бухнуудын фермд Фердинанд нэртэй нэг хар зүстэй тугал амьдардаг. Тэр бусад туглуудаас огт өөр тайван дүлгүүн зан ааштай нэгэн. Туглууд том болоод жинхэнэ тулаанч бух болно гэж мөрөөдөлдөө хүрэхийн тулд өөр хоорондоо хүч чадлаа үзэж, өрсөлдөж өдрийг өнгөрөөцгөн. Зарим Фердинанд ерөөсөө тулдах сонирхолгүй. Тэр тулдахын оронд цэцэг үнэрлэж, ургамалтай ярилцаж цагийг өнгөрүүлэхийг илүүд үзнэ. Нэг өдөр Фердинанд талбайн голд ургасан ганц улаан цэцгийг усалж итэл ялагчийн машин ирж зогслоо. Бусад туглууд тэр машиныг хараад бөөн хөөр болоод очиж харж байгааг Фердинанд гайхаад "Гүнэд юу машин болохыг тэднээс асуулаа." Валианте гэх педгэр бор тугал. Энэ машин Матадорт сонгогдсон хамгийн хүчтэй бухыг од болгохоор авч явдаг тээврийн хэрэгсэл гэж тайлбарлалаа. За ингээд ирээдүйд агуу ялагч бух болно гэж мөрөөдсөн туглууд хинэн Casa del Toro-гийн авраг болох талаар хоорондоо маргалдцгаадаг. Маргааны үеэр уралсан Валианте шаргал зүстэй Бонесийг арьс нэмүрсэн яс гэж хэлээд мөрөгтөл цаадах нь Фердинандын хайртай ганц цэцгийг нь гიშгэх шахна. Фердинанд ухсхийн очоод Бонесийн хөлнөөс цэцгээ хамгаална. Фердинанд цэцэгт санаа тавьж хамгаалж байгааг ойлгосон Валианте тэрнтэй тулалдахын тулд цэцгийг нь гიშгчнэ гэж сүрдүүлдэг. Тэгсэн ч Фердинанд тэрнтэй тулалдахаас татгалзаж цэцгийг биеэрээ халахлаад "Намайг мөргсөн ч болно. Харин миний цэцгийг битгий гэмтээгээрэй" гэж хүслээ. Тэгсэн тэднийг ярилцаж байх зур Casa del Toro-гийн бухнууд түлхэлцэж шахацалцсаар тулааны талбай руу дайран орцгож орж ирсэн даруйдаа өөр хоорондоо хүчээ үзэн мөргөлдөж эхэлдэг. Энэ бол Матадор буюу бухтай тулалдагч эдгээр нас бий гүйдсэн бухнуудаас өөртөө тулалдах бухыг сонгож авах чухал мөч байлаа. Талбайд байсан бухнуудын дундаас Фердинандын эцэг бух болон Валиантегийн эцэг бух хоёр онцгой ялгарна. Улмаар тэд хоорондоо хүч сарин мөргөлдөсний эцэст Матадор Фердинандын аавыг сонгодог. Тэрнийг авч явахын өмнө Фердинанд аав дээр баяртайгаар гүйж очоод тулааны аврах болохыг хүсэхгүй байгаагаа хэлж үүнд буруу зүйл байгаа эсхийг асуулаа. Аав нь "Чи том болоод би чинь ч том болно. Чиний хүсэл мөрөөдөл өөрчлөгдөнө. Тэгэд чи энэ талбайн хамгийн агуу бух болно" гэж хэлдэг. Тэгсэн аав нь өөрийг нь ойлгохгүй байгааг мэдэрсэн Фердинанд аавтайгаа гунигтайгаар салах ёс хийгээд хашаа руугаа буцдаг. Тэрнийг ингээд гунигтайгаар буцах замд Валианте цэцгийг нь албаар няц гიშгээд яваад өгнө. Ингээд Фердинанд тулааны талбайн авраг болоод эргэж ирнэ гэж амласан аавыгаа хүлээж нааш цааш холгосоор хэдэн өдрийг өнгөрүүллээ. Нэг шөнө фермийн ажилтан сарвчийг нь цэвэрлэхээр орж ирэхэд ялагчийн машины ирэх дуу сонсогдлоо. Фердинанд аавыгаа ирлээ гэж бодоод очиод хартал машинд хинч байсангүй. Хов хоосон байна. Аав нь ялагдсан болохыг ойлгосон Фердинанд үүнд итгэж чадахгүй нулимс цэйлэгнүүлж өмг түшиг болсон аавыгаа алдсандаа айдас давтлаа. Энэ үеэр фермийн ажилтан Фердинандыг олж хараад туглын хашаанд нь буцааж тууж оруулахыг оролдоно. Тэгсэн айсан Фердинанд тэр зур боломжийг ашиглаад зүгтахаар шийдэж замдаа таарсан ажилтнуудаас бултаж Casa del Toro-гийн төв хаалгаар гараад зүгтдэг. Ажилтнууд тэрнийг барихаар араас нь хөөцөлдсөн боловч Фердинанд өөрөөр амьдрах цорын ганц боломжоо алдахыг хүссэнгүй. Байдаг чадлаараа зугтаалаа. Тэгэд тэр төмөр замыг хөндлөн гарч явж байгаа галт тэрэгний вагонд самбаачлан өсөрж ороод тэндээс мултардаг. Олон цагийн дараа галт тэрэг зогсоход гадаа харанхуй шүн болчихсон. Аянга цахилж бороо орж байна. Фердинанд бушуухан буугаад ойн цоорхороо орж хэсэг яваад удалгүй замаа алдаад төөрч орхилоо. Төөрсөн Фердинандыг яахаа мэдэхгүй явж байтал гинэд нохойн хуцах дугаард юм байна. Фердинанд зүгтахдаа нойтон шаварт халтарч жалга руу өнхөрч унаад угаан алдчихна. Маргааш өглөө нэг амбарын хаалга онгойж гэрэл тусахад Фердинанд сэрлээ. Тэрнлөө ээлдэг жаахан охин аажмаар дөгөхөд Фердинанд эхэндээ айдагч охиныг цэцэгт дуртай гэдгийг мэдээд тайвшраад тэрэнд итгэж эхэлнэ. Нинаач тэрнийг тайвшруулж "Өнөөдрөөс эхлээд хоёулаа дандаа хамтдаа амьдрах болно.
Ингээд тэрнийг амбаараас гаргаж фермийн хашааны хаалгыг нээхэд цэцгэс алаглан ургасан толгод харагддаг. Нина охин Фердинандад "Яв чи ирэх чөлөөтэй" гэхэд Фердинанд ч баярлж давхиж очоод цэцгсийг үнэрлэж ойр орчмоо тааламжтайгаар харж сууна. Энэхүү цэцгсээр дүүрэн диваажинд Фердинанд Нинатай тоглож наадан хөгжилдөж өдрийг өнгөрөх болжээ. Бас охины аав Хуаны эрхэлдэг цэцгийн фермийн ажилд тусалж жил бүр болдог цэцгийн баярт хүртэл явдаг байлаа. За ингээд аз жаргалтай он жилүүд өнгөрч нэг л мэтгэд Фердинанд аврах том биетэй бухвалжээ. Тэр Хуаны гэр бүлтэй хамт амьдарч фермийн ажилд чадлаараа туслана. Нас бийг үүдсэн Фердинанд уламжлал ёсоор жил бүрийн хавар зохион байгуулагддаг цэцгийн баярт явна гэсэн бодолтой байлаа. Тэгсэн яг баярын өдрийн өглөө Нинагийн аав Хуан Фердинандыг нас бий гүйдсэн хэтэрхий том болсон учраас баярт авч явж болохгүй гэж Нинад хэлдэг. Аав нь бухыг авч явахгүй гэдгийг сонсоод Нина ч бас баярт явхаас татгалзлаа. Тэгсэн эцэст нь аргагүй ирэхэнд аавынхаа үгэнд орж энэ удаагийн фестивалд Фердинандыг үлдээж Пако нохоогоо авч явахар болно. Тэдний явсны дараа Фердинанд толгодын орой дээр гараад цаашид яахаа бодож эхэлнэ. Тэр дуулууртайгаар гэртээ байж байх уу эсвэл цэцгийн баяр руу явж очих уу гэдгээ шийдэж чадахгүй байлаа. За ингээд хэсэг бодсны эцэст тэсэлгүй цэцгийн баярт очихоор шийдлээ. Ингээд хар хурдаараа давхсаар Испаний хаврын цэцгийн баярт ирсэн Фердинанд Нинаг хайж явах зураа замдаа тааралдсан цэцгүүдийг нэгэнгүй үнэрлэнэ. Харин тэрнтэй таарсан хүмүүс мангас харсан юм шиг л айж сандралдаж байлаа. Гэвч Фердинанд энийг нь юусаа анзаардаггүй. Тэгээд Фердинанд удалгүй Нинаг олж хараад дөхөж очихоор алхтал тэрний ивэр хитсэн дээр тогсон даавуунуудад тэглэж орхилоо. Сандарсан Фердинанд даавуунаас салах гэж оролдож байхдаа зүгийн дээр суугаад хатхуулж орхино. Аимшигтай өвдөлт мэдэрсэн тэр тэсэлгүй орилж зэрэлгээр давхихад эвэртэн тэгэлсэн даавуунууд нүдийг нь халахлсны улмаас Фердинанд замаа харалгүй замдаа таарсан бүхнийг хамаад ухаан жолоогүй давхиж эхэлдэг. Ингэж явахдаа эвэртэн тэрэгтэй жаахан хүүхэд өлгөгдсөнийг ч мэдсэнгүй. Удалгүй бяцхан хүү Фердинандын нүдийг тагалсан даавууг авахад сая нэг орчноо харах боломжтой болсон мань нөхөр нэг машиныг мөргөх гэж байгаагаа ойлголоо. Тэгээ зогсох гэж байдгаараа хичээсэн ч зогсож чадалгүй мөргөчихнэ. Энэ үеэр эвэртэн өлгөгдсөн байсан хүүхэд холоо гихч шидэгдсэн байгааг харсан Фердинанд хүүг аврахаар давхиж замдаа таарсан бүхнийг нэмж ивдээд арай хийнэгэм хүүг эсэммэнд газарт буулгадаг. Эцэст нь Фердинанд тайвширч зогссон боловч үүсгэсэн эмх замбраагүй байдлаас нь болгоод хүмүүс тэрнийг галзуурсан бох байна гэж бодоод амьтан хяналтын албыг дууджээ. Тэнд байсан Пако нохой хяналтын албаны байцаагч нарыг хармагцаа Фердинандад ферм лүгэ яаралтай зугдахыг зөвлөж өөрөө тэдний анхаарлыг нь сарниулахыг оролдсон ч цаадуулан тэрнийг гөөлөгч гэж тоосонгүй Фердинандыг хөөцгөнө. Сандарсан Фердинанд гудамж дамжин зугтаж нэг байшинд нуугдахаар орно. Тэгсэн тэр байшин нь аяг шаазан шилэн эдэллээр битүү дүүрсэн дэлгүүр байдаг. Авраг биетэй Фердинанд аль болох болгоомжтой алхаж унгаж хаглах төгсөн эдэллүүдийг чадлаараа тогтоож чимээ гаргахгүй хүмүүсийн анхаарлыг татахгүй гэж байдгаараа хичээнэ. Энэ үеэр дэлгүүрийн эзэн хараамуутай хөгшин эмээ тэрний сүлийг тоос арчигч гэж андуураад өрөөгөө цэвэрлж эхэлдэг. За тэгээд цэвэрлж явахдаа тэр хөгшин Фердинандын хамрыг эрвэгнүүлсэнд мань нөхөр хөгшин эмээг цонхоор нистэл нь хүчтэй найтааж орхилоо. За ингээд Фердинандын байгаа газрыг хүмүүс мэдчихнэ. Амьтны хяналтын ажилчид Фердинандыг шахаанд оруулж хитэн талаас нь уургалан барьж хүчээр машинд очоод Каса дель Торо руу явуулахар боллоо. Энийг харсан Нина охин хяналтын байцаагч нар очоод Фердинандыг битгий явуулаач дээ. Дөлгөөхөн амьтан шүү дээ. Дөлгөөхөн гэв. Энэ зэрлэг амьтан ямар хэрэг тарьсныг хар. Охин минь энэ хараатныг заавал авч явж тусгаарлах ёстой. Фердинандыг авч явсан ачааны машины хойноос Нина дагаж гүйсэн ч яаж чадалгүй гунигтайгаар хоцорлоо. Өдөржин сэрүүн байсан Фердинанд шөнө Каса дель Тород ирсэн даруйдаа шууд л сэргээд ирлээ. Учир нь тэр газрын хөшөөг харсан даруйдаа Фердинанд хаана ирснээ ойлгоно. Сандарсан Фердинанд тэндээс зугдахыг оролдсон ч эврэ машины бүхийг нь төмөр сараалжинд гацаачихна. Тэрнийг догширч байгааг харсан Каса дель Торогийн эзэн ноён Моренооч ажилчдаа тайвшруулагч ямааг яаралтай авчрахыг тушаалаа. Ингээд ажилчид ямааг авчираад Фердинандын байсан машины бүхээг рүү шидэж орхилоо. Ямааг Лупе гэдэг. Лупе ч орж ирсэн даруйдаа Фердинандтай яриа өдөж эхэлнэ. Тэгсэн зогсолтгүй ярих Лупе Фердинандыг улам бүр бухимдуулж байлаа. Ингээд нэлээд оролдсны эцэст Фердинанд бүх хүчээрээ эврээ таттал машины ачааны хаалга зад үсэрч Фердинандч бүхээгнээс өнхрөөд гарч ирлээ. Лупегийн дээр дарж унсан болохоо ойлгосон Фердинанд тэрэнд босготон тусалж учир байдлаа хэлж тусламжгүй нэ. Тэгсэн Лупе Фердинандыг өөрөөс нь дасгалжуулж өгөхийг гуйж байна гэж бодоод хагартлаа баярлдаг.
Тэгээд Лупе баяртайгаар хашааны хаалгыг нээж Фердинандыг бусад бухнуудтай танилцууллаа. Бусад бухнууд ч Фердинандыг хараад шууд таньна. Тэгээд тэрнийг юу идэж юу ухаараа ийм том бие бэлтартай болсныг нь гайхан шагшиж эхэлцгэн. Тэнд Фердинандыг баг байхад нь тэнд байсан хэрзгэр Бонус, Сэгсгэр шар Ангус, Улаанхалтар Гуапо бүгдээрээ байж байлаа. Бас шинээр нэмэгдсэн лабораторид бүтээсэн гих Макина гэдэг хачирхалтай бухч байдаг. Тэд бүгдээрээ Фердинандын дэргэд хамаагүй жижигхэн харагдцгаана. Тэгсэн тэдний цаанаас Педгэр Валенттай гарч ирээд тугал байсан үеийн гişгээ Фердинандыг сүрдүүлэх гэж оролдлоо. Тэгсэн Фердинанд тэрний өдөн хатгалгыг үл тоож мөргөлдсөнгүй. За тэгээд тэрнийг хуучны нөхөдтэй нь уулзуулсныхаа дараа Лупе Фердинандыг бухнуудын хашаанд арайхийн түлхэж багтаагаад өөрөө төмөр ховинд толгоогоо шургуулад унтахаар хэвтлээ. Тэгсэн шүн донд 3 жижигхэн зараа орж ирээд тэдний эд зүйлсийг хулгайлж угаад тэр хоёрт баригдчихна. Лупе тэднийг таниад залтай лойверчд гэж доромжлоход амьтдаж мөчөөгөө өгөхгүй хэрэлдэж эхэллээ. Тайван унтахыг хүссэн Фердинанд тэр даруй Лупег балиулаад зараануудыг цонхоор гарахт нь ээлдгээр тусалдаг. Энэнд нь зараанууд баярлж Фердинандыг бусад бухнууд шигэ их цантай тэнийг биш юм байна гэж үнэлцгэн. Дараа нь Фердинанд ямар ч аргаар хамаагүй гэртээ буцахаар шийдэж сарвчнаасаа гарч ирээд талбайг тойруулсан төмөр утастай хашааг давхар оролдоод сарвайтлаа тогонд цахиулаад үхэх шахдаг. Энийг харсан цаад талбайн жүчээнээс 3 морь гарч ирээд тэрнийг дооглон тагуурхаж эхэлцгэн. Гэсэн чи Фердинанд энийг нь тоосонгүй. Шуудал тэднээс тусламж хүсэж хашаанаас гарах гарч байгаа эсхийг асуулаа. Тэгсэн өнөөдүүл нь шоолсоор л бухнуудыг өмхийн араатнууд гэж доромжилж дахиад энэ хашааг давхыг оролдох юм бол хүмүүсийг дуудъя шүү гэж сүрдүүлдэг. Маргааш өглөө нь Лупе бусдаасаа эртсэрж талбайгаар явж байхдаа фермийн ажилтнууд Альберт Матадор Эл Пермерио ирж байгаа тухай ярилцахыг олж сонслоо. Тэгэд бушуухан шиг бухнуудын сарвчанд очиод унтаж байгаа бухнуудыг цочиж сэртэл нь хашгирж эхэлнэ. Галзуу юм шиг л хашгирж явхдаа Лупе Фердинандын сүүлэн дээр гიშгсэнд Фердинанд цочсонд тэрнийг үсэрч очиод хананд зоогдтол нь тийрж орхилоо. Удалгүй ноён Морено хүндэт зочноо өгтөхөр гарахтаа зэрэгцээд фермийн ажилчид бухнуудыг сарвчнаас тууж гаргаад бэлтгэж эхэлнэ. Энэ үеэр удахгүй зодог талих гэж байгаа Эл Пермерио Каса дел Тород өөрийнхөө эцсийн тулаанд зориулж бух сонгохоор ирсэн гэдгээ ноён Моренод ихэмсэхэр хэлж байлаа. Фермийн ажилчид бухнуудыг бэлтгэх тушаал авсны дагуу тэднийг тулааны талбай руу зөвлүүлэхэд Эл Пермерио тусгайлан бэлдсэн балкон дээр суугаад бухнуудыг сонгохоор хүлээж эхэлнэ. Тэгсэн тулалдахыг ерөөсөө хүсэхгүй байсан Фердинанд талбай руу гарахгүй гэдээсээр. Тэгсэн тэрний ард бусад бухнууд түгжигдээд гацж орхилоо. Уурн хөрсөн Валенте Фердинандыг араас нь эврээрээ хатгсанд манихөрч огил үсрээд талбай руу орж ирдэг. Бусад бухнууд ч хойноос нь түлхэлцэн орж ирээд өөр хоорондоо ухаан жолоогүй мөргөлдөж тулалдаж эхэлдэг. Тэгсэн хаалга нээсэн ажилчдын нэг буцаж гарч амжсангүй. Энийг харсан лабораторид бүтээгдсэн гэгддэг хачирхалтай бух Макина тэрнийг хөөж гарна. Харин Валента Фердинандыг тулаанд дуудаж хоргоосоор байна. Тэгсэн Гуапо дундуур нь орж ирээд саад боллоо. Валента Гуапог өөртөө итгэлгүй гэдгийг нь мэддэг учраас хоёулаа тулалдъя. Чи Эл Пермерод өөрийн хүч чадлаа тэгээд харуул. Гэж шаардсанд хидэрхий сандарсан Гуапо Эл Пермеродо харц тулгарсан даруйда талбай дээр ухаан алдаад унчихна. Нислэгийн дизээ энгийн аюулгүй ухаалгаар Skytrip-с Фердинанд Гуапод туслахаар давхихад Бонус урдуур нь хөндлөсөж гарч ирээд тэрнийг мөргөөд эрчээрээ Ангусыг хамж авсанд Ангус эрчээрээ Макината мөргөлдөөд фермийн ажилчин хологигч шидэгдлээ. Бухнуудын энэ гурвалжин дөрвөлжин эмх замраагүй байдлыг харсан Эл Пермеро үзүүлэх бэлтгэлийг зогсоож тэдний дундаа сонгох нэгч бух алга гэж хэлээд гараад явна. Энийг харсан ноён Морено дахиад нэг боломж олгохыг хичээнгүйлэн гуйсанд цаадах нь дуртай дургүй нэг юм зөвшөөрлөө. Тэгээд танаа эндээс тулалдах бух олдохгүй бол Каса дел Торогоор нэгч бухтай тулалдагч дахиад шагаахгүй болтол нэр хүндгүй болно гэж мэдээрэй гэж хатуу сануулдаг. Бэлтгэлийн талбайгаас буцаж гарах замдаа бусад бухнууд бүгдээрээ Фердинанд руу ууралж бүх зүйл бүтлгүйдсэнд тэрнийг л буруутай гэж жижилцгэн. Тэгсэн Гуапогийн гадаа баяртайгаар орилох дуу тэдний яриаг тасаллаа. Эл Пермеро намайг сонгочлоо гэж Гуапо машинд ажиглах замдаа баяртайгаар хашгирч байлаа. Тэгсэн тэрнийг ачсан машин нь ялагчийн машин биш. Харин мах бэлтгэлийн машин болохыг бусд нь анзаарлаа. Шүн болоход Фердинанд Нина болон цэцгийн фермээс санаад гансарч сууна. Тэгсэн хажуугийн хашаанаас Бонусын уйлах дуу сонсогдлоо. Бонус Гуапогийн төлөө харамсан уйлж байсан нь тэр байж. Фердинанд ч учрыг ойлгож тэрнийг тайвшруулсан ч Гуапог мах бэлтгэх үйлдвэр рүү явуулсанд сэтгэл нь өвддөг. Маргааш өглөө Фердинанд гадаа талбайд нарлахаар гарахад бусад бухнууд аль хэдийн гараад ирчихсэн бэлтгэл сургуулалтаа хийцгээж байна.
Тэгсэн Фердинанд Гуапогийн хойноос сэтгэл нь зовж бэлтгэл хийх ямар ч сонирхолгүй болсон байлаа. Лопе ч Фердинандын сэтгэл санаа нь тогтворгүй байгааг мэдээд тасгалжуулах гэж оролдсон ч олигтой юм болсонгүй. Тэгсэн нүд рүү унжсан үснээс болоод урдхаа сайн харж чаддаггүй Ангус довтлох сургуулилт хийж байхдаа өмнөө байгаа туулайг харалгүй хар ирчээрээ дайрч ордог. Энийг харсан Фердинанд ч сандарч туулайг аварахаар хар хурдаараа давхиж Ангусыг хажуу тийш нь мөргөж холдуулаад өөрөө ирчээрээ туулайг мөргөх шахаад дээгүүр нь давж гарахад хайсан туулайч тэр дөрөө ухаан алдчихна. Тэнцвэр алдсан Фердинанд цааш ирчээрээ усны Йонксыг мөргөж эврээрээ зоогдоод зогслоо. Энэрэнгүй сэтгэлтэй Фердинанд ухаан алдсан туулайг хараад сэрэхийн тулд хар хурдаараа давхиж очоод бяцхан туулайд зүрхний массаж хийлээ. "Сэргэр, туулай минь, сэргэр. Намайг үнэхээр уучлаарай, бяцхан туулай минь. Гэрэл рүү битгий яваарай. Сэргэр." Лопе Фердинандын хийсэн үйлдэлийг хараад туулайнд биш, тулаанд анхаарал төвлөрүүлэхийг шаардахад "Мань нөхөр тулаанд дургвэ" гэж зүтгэсээр байна. Арга барсан Лопе тэрний бодлыг өөрчлөхийн тулд "Чи тулааныг тулаан биш, бүжиг гэж төсөөлж бодоо" гэж зөвлөлөө. Тэгсэн тэдний яриаг сонссон хажуу жүчээний 3 морь ямааг шоолж бухнууд бүжиглж чадахгүй гэж доромжлон товхорхцгаана. Бухнууд бүжиглж чаддаг гэдгийг харуулахар шийдсэн Фердинанд ч шууд тэдэнд л очиод чадварлагаар товшуур бүжиг хийж эхэллээ. Энийг хараад морьд хөдөлгөөнийг нь шоолж багийн бүжгээр хариу өгнө. Зангид Фердинанд 3 морьтой ганцаараа бүжигийн тулаан хийж байхыг Ангус хараад Лопед бишхүүрээ үлээхийг сануулсанд Лопегийн тоглосон бишхүүрийн аянд Шотланд үндэсний бүжиг бүжиглж үзүүлдэг. Морьдч мөчөөгөө өгсөнгүй. Тэдний урдаас балет бүжиглж биеэ нийлүүлэн зүрхний дүрс гаргаж харуулсанд Фердинанд Ангус хоёр хэлэх үггүй боллоо. Аз уулахад 3 зараа ирээд цахилгаан хашааны цахилгаанаас тог авч хөгжим асаасанд бонус ирээд брейк данс хийж үзүүлдэг. Ингээд бухнууд болон морьдын хооронд 3 эсрэг 3 гудамжны бүжгийн тэмцээн эхэлнэ. Бүжгийн тулаан хүч тэнцүү үргэлжилж байтал макина хөндлөнгөөс орж ирээд дэмжлэг үзүүлсэнд бухнууд илүүрхэж эхэллээ. Бухнуудад ялагдах гэж байгаагаа мэдсэн морьд удалгүй өөр хоорондоо муудалцгаана. Тэгээд тэд маргалдаж байхдаа цахилгаанжуулсан хашаанд хүрээд бүгдээрээ сарваатлаа тогонд цахиулж ухаан алдцгаадаг. Бүжгийн тулаанд ялсан бухнууд усны твш рүү ирж ялалтаа багтан ярьцгааж байтал Валенте ирээд "Та нар бүжиглж инээлджилвэ. Тэгээд нэг л мэтгэд та нарыг махны үйлдвэр рүү аваачна" гэж анхаарууллаа. Учир нь тулалддаггүй буханд мах болохоос өөр зам байхгүй гэдэгт Валента хатуу итгэдэг байлаа. Энийг сонссон Фердинанд тэдэнд чөлөөтэй байж хүссэн зүйлээ хийж болох тийм газар байдгаа гэдгийг хэлэхэд Валента "Хэрвээ үнэхээр чөлөөтэй байж болдго юм бол Фердинандыг яагаад Каса дель Торо руу буцаасан юм бэ?" гэж хэлсэнд Валентагийн хэлсэн үг бусад бухнуудад нөлөөлж цаадууланч бүгдээрээ дасгалдаа орохоор шийдэж тарж явцгаана. Ганцаараа үлдсэн Фердинанд тэр шүн зугтахаар шийдсэн гэдгээ Лопед хэлээд тэрнийг Нина руу хамт очихыг ятгалаа. Лопе ямаач сэтгэл нь хөдлөөд хамт орохоор шийддэг боловч эндхийн хамгаалалт хэтэрхийн сайн учраас хинч гарч чадахгүй штэ гэж санаа зовнин хэллээ. Харин Фердинанд яаж игээд оргоно гэж хатуу шийджээ. Тийм учраас Лопегийн хамтаар найз зараануудаасаа тусламж хүсэж Лопегийн бэлгэлж байсан дуу гардаг цэцгийг тэдэнд өгч тохиролцоод хамтдаа төлөвлөгөө гаргаж ажиллагааг эхлүүлнэ. Гэхдээ зараануудын хэлснээр ганц боломжтой гарцсан хүмүүсийн амьдардаг байшин дотор дамжиж гарах гарц байлаа. Ингээд аргагүй байдалд орсон Фердинанд багтахын аргагүй жижиг цонхоор чихэж гараж руу унахта Эл Примерогийн ганган улаан Феррари машиныг нийц дараад гацсанд машины дохиололж хангинж эхэллээ. Энийг сонссон фермийн ажилчид гараж руу шалгахаар ирцгэнэ. Тэгсэн зараанууд бүжгээр тэдний анхаарлыг нь сарниулж угаад гиндүүлж дайраад хөөж явуулна. Дараа нь Фердинанд байшингийн гал тогооны хэсгээр дамжаад урд хаалгаар гарахаар байшин дотор гитэж эхэлнэ. Ингэж явхдаа байшингийн хананд өлгсөн аавынх нь зурагтай хамт хананд хадсан эврийг нь олж харлаа. Тэгээд хан өөд хартал маш олон бухнуудын эвэр бүхий зургууд байх нь тэр. Эд бүгд бухын тулаанд ороод эргэж ирээгүй бухнуудын хувь тавилан гэдгийг Фердинанд ойлгож бусдыг нь ч бас ийм хувь тавилан хүлээж угааг ухаарлаа. Тэгсэн зараанууд урд хаалгыг нэгээд Фердинандыг яаралтай зугтахыг сануулсан ч мань нөхөр татгалзлаа. Тэр бусад бухнуудад энэ талаар хэлж бухын тулаан гэдэг нь зүгээр л аллаг болохыг тэдэнд ойлгуулахаар хатуу шийддэг. Дахиад нэгч бухыг хүний үзмэр ханын сүвнээр болгохгүй. За ингээд тэд бусад дээрээ очиж тэднийг сэрээгээд хамтдаа зугтахыг ятгаж эхэллээ. Тэгээд эзэн Мориногийн герт харсан бүхнээ хэлж бүр нэг бухны эврийг хүртэл үзүүлдэг. Тэгээд тэнд хананд дахиад зөндөө эвэр байгаа. Гихт нь Валента ууралж би хизээж хулчиж зугтахгүй. Би ялагч болж чадна гэж зөрүүдлээд Фердинандыг талбай руу мөргөж гаргаад тулалдахаар улаар нь дайрлаа.
Фердинанд ихэндээ тулалдахаас татгалзаж тайвшруулахыг хичээсэн ч Валенте сонсохыг хүссэнгүй. Тэгэд тэр бүх хүчээрээ Фердинандтай тулж хайр найргүй мөргөлдөж байхдаа Иврэ хуглуулчихна. Энэ мөчийг балкон дээр зогсоод ажиглаж байсан Эл Примеро Фердинандыг хуруугаараа заагаад тэр хамгийн шилдэг бох. Маргааш би тэрнтэй тулалдана гэж ноён Моренод хэлээд Мадридэд болох тулааны өрсөлдөгчөөрөө Фердинандыг сонгодог. Зарим нөгөө талд Валентег тэр даруй махны бой руу ачаад авч явлаа. Учир нь Иврэ хуглуулсан бүх тулалдах боломжгүй учраас цаашид энд байх шаардлагагүй болсон нь тэр. Эл Примерод сонгогдсон Фердинандыг Лупе яралтай зугтаахыг зөвлөлөө. Тэгсэн Фердинанд ганцаараа зугтаахыг хүссэнгүй. Бүгдийг нь аваад зугтаана. Тэр бүхэл Валентег ч орхихгүй гэж зүтгэн. Ингээд Валентег аврах ажиллагаа эхэллээ. Хажуу жүчээний морд тэднийг харуул хүмүүсийг дуудчих учраас эхлээ тэднийг дуугүй болгохоор шийднэ. Тэгээд зараанууд тэдэнд өрх бэлдэж жүчээнд оруулаад гаднаас нь түгжлээ. Харин Маккина цахилгаан торны утсыг тасдаж гомон шиг л цороод идчихнэ. Ингээд бусад бухнууд бүгд хүчээ нийлүүлж морины жүчээний хаалгыг дарж зогсноо. Энэ хооронд Фердинанд Каса дель Торогоос гарч махны бой руу Валентег аврахаар очиод Иврэрэ төмөр хаалгыг дээш онгойлгож додогш орлоо. Тэгээд тэрнийг болоо дагуулаа зогтох гэтэл сэтгэлээр унсан мань нөхөр. Би нэгэн дөнгөрсөн. Гэд хөдөлж өгсөнгүй. Гэхдээ Ивэр амьдралын утга учир биш штэ. Чи өөрийнхөө амьдарч болно гэж Фердинандыг ятгахад хаанигтай Гуапогийн дуу гарах сонсогдлоо. Тэгсэн Гуапог нэдлгааны машин руу оруулахаар тусгай өлгүүрт зөөчихсөн байлаа. Гуапо Фердинандыг хараад баярлж тэр машин ялагчийн машин биш махны машин байж гэж дуу алдахад Фердинанд ч тэрнийг аврахаар ухс хэлээ. Ингээд Фердинанд тэрнийг аврах гэж угаад үйлдвэрийн мэдрэгчд сүүлээ хүргэсэнд гэнэт бүрэн автомат үйлдвэр ажиллаж эхлэн яах ихэн зургүй Гуапог үлгүүртэй нь бяцлагч төхөөрөмж рүү аваад явчлаа. Ингээд Гуапог яг бяцлагдахын даваан дээр Валенте төхөөрөмжөд төмөр тэглүүлж тэрнийг бүргэрийн мах болохоос аварлаа. Тэгээд тэд хамтдаа орооцолдож өлгөгдөөд эцэст нь хөлдөөгч машинд ороод хамтдаа тас хөлдөөд эрцгэн. Тэгээд тэд цааш тууцан дамжуургаар дамжиж түрдэг тэрэг дээр хаягдаад эрчээрээ явсаар морины жүчээний хаалгыг бут цохиж нэвт гараад Каса дель Торогийн урд талбайд зогсох ажиллагын машиныг мөргөөд зогсдог. Тэгсэн энийг дуу чимээ фермийн ажилтнуудыг сэрээчгэн. Тиймээс тэдний ирэхээс өмнө бухнуудаж яралтай ажиллагын машинд шихэж суудсгалаа. Лупе зараанууд хамтдаа жолоочийн кабинд сууж бухнууд ажиллагын хэсэгт байраа эзлэхэд зараанууд машиныг асаад шууд жолоо барьцгаана. Тулдах ёстой бухан зогтохыг харсан Эл Примеро ууралж хэрвээ маргааш өглөө гэхэд чи миний бухыг надад авчрахгүй бол би талбай дээр чамтай тулалдана шүү гэж ноён Моренод хэлсэнд айж сандарсан тэр ч ажилчдаа цуглуулад амьдтын араас шил даран хөөж эхэллээ. Фердинанд болон тэрний нөхөд Каса дель Торогийн төв халгаар гарахаар давхиж байтал нөгөө ягаан туулаад дахиад урд нь гарч ирээд айсанда ухаан алдаад унчна. Фердинанд ч тэрнийг шүүрч аваад ачааны бүхэгдэх хэддээ даатглаа. Энэ үеэр Маккина туурайгаа үрж цахилгаан үүсгээд туулайг шууд сэрэгтэл нь тогонд цохиулдаг. За ингээд эцдээсээ шүнжин зүгтаасан тэд эцэст нь нийслэл хот Мадридэд ирсэн ч их хотын замын төгжрэлд наашаачгүй цаашаачгүй гацж орхино. Тэгсэн фермийн эзэн ажилчдтайгаа гүйцээд ирлээ. Фердинанд тэднийг хармагцаа тугалбахтаа зогтож байсан шигэ галт тэргэнд сууж зогдох санаа гаргалаа. Тэгсэн ажилчид хотын гудамжаар тэднийг алдалгүй хаасайгүй нэхэж хөөсөөр эцэст нь галт тэргэний буудалд хурж ирцгэн. Тэгэд Фердинанд зараануудаар ачааны галт тэрэг хаана явж байгааг харуулж замзаалглаа. Ингээд тэд олон галт тэрэгнүүдийг сүлжиж явсаар арай хэнийг юм гарч ирэхэд тэдний суух ачааны галт тэрэг нь аль хэдийн хөдөлчих. Галт тэргэнд хүрэхийн тулд бухнууд ачааны тэргийг түлхэж хурд аваад давхсаар арай хэнийг юм галт тэргэнд амжилттай холбогддог. Тэгсэн Фердинанд хөөж байсан хүмүүсээс найзуудыгаа аврахын тулд өөрөө үлдэж тэдний машиныг мөргөөд зогсооно. Тэгээд Фердинанд буцаж зогтох гэсэн ч тэдэнд баригдаад Лупетэй хамт Мадрид дахь том цэнгэлдэх хүрээлэнд шууд хүргэгддэг. Энэ үеэр Нинагийн аав Хуан телевизийн мэдээгээр Фердинандыг хараад Нинаг дуудаж хамтдаа тэрнийг аврахаар цэнгэлдэх хүрээлэн яаран зорцгооно. Шийдвэрлэх тулаан эхлэх цаг болоход Эл Примеро өмсөглөө иж бүрэн өмсөд цэнгэлдэх хүрээлэнд ихэмсгээр орж ирлээ. Үзэгчдэд шуугалдан хашгирцгаана. Фэнүүдийнх нь нэг үзэгч эмэгтэй тэрнлүү цэцэг шидсэн ч ихэмсэг занта Эл Примеро цэцгийг нь шидэж орхино. Ингээд нөхөр цэнгэлдэхийн голд байраа эзэлж хүмүүстэй хаалга нээж буухыг сулуулахыг дохилоо. Тэгээд хаалга нэгтгэд сандарч мэгдсэн Фердинанд алгуурхан болгоомжтойгоор урагшаа алхаад гарч ирнэ. Эл Примеро Фердинандыг тулаанд оруулахаар улаан давуугаар дохих боловч Фердинанд хоошоо ухарч тулалдахаас татгалзлаа. Улмаар матадорууд жадаа гаргаж Фердинандыг туухад Фердинанд сандраад ухарч байхдаа нэг жаданд нь хатгуулад өвдсөндөө ухсхийн цэнгэлдэхийн нэг талаас нөгөө тал руу тавхилаа.
Зангид зогтож давхихтай Фердинанд Эл Примерогийн гар дэх улаан даавууг нь мөргөөд эвэртэй гацааж орхино. Хайхрамжгүй байдлаасаа болж тулааны хэрэгслээ алдсан Эл Примеро ихэмсэг зангаар Фердинанд руу дөхөж очоод улаан даавуугаа авах гэсэн ч нүдэ таглуулсан Фердинанд зүүн баруун тийш улаан даавууг нь сэгсэрч эхэлнэ. За ингээд Эл Примеро даавуугаа татаж авах гэж оролдох бүрд оролдлого нь бүтлгүйдэж яг л бух матадор хоёрын байр солигдсон юм шиг хөгжилтэй дүр зураг бий болдог. За ингээд нэлээд оролдсны эцэст матадор даавуугаа атгаж чадсан ч Фердинанд энэнтэй зэрэгцээд угзраад шидтэл Эл Примеро Фердинандын нуруунд дээр нь унчихна. Үүнд цочсон Фердинанд болгож угаад ганцхан тэрээд тэрнийг талбайгаас гаргасанд үзэгчид инээлдэцгэж эхэллээ. Дэлбэртлээ хуралсан Эл Примеро хаалгыг зад өшгөлж гарч ирэхдээ гартаа 2 богино жад барьсан байна. Тэгээд тэр Фердинанд руу улаан галзуу тайрсан ч Фердинанд дахин болцсоор байна. Уурлаж улангассан Эл Примеро эцэст нэг жадныхаа үзүүрээр Фердинандыг шүргэхэд Фердинанд ч өвдсөндөө ухсгийж Эл Примерогийн өмсгөлийн 2 мөрийг эврээрээс сүлбэж дээш өргөлөө. Тэгэд Эл Примеро руу үргэлжлүүлээд довтлох гэсэн ч хөл дороо цэцэг гიშгсэн байгаагаа гинэд анзаарлаа. Фердинанд цэцгийг хараад өөрийн мөн чанарыг санаад тайвширч тэрнийг сулалдаг. Тэгээд тэр цэцгийг гүнзгий үнэрлэхэд гэрн бодогдож толгодын оройд ургасан цэцгийн дунд зогсож байна гэж өөрийгөө төсөөлнө. Нүдэ нэгт нь Эл Примеро урт сэлэн барьчихсан эргэж ирж байлаа. Тэгээд Фердинандыг дайрахт нь нугас руу сэлмээ зоож зүйл дуусгахаар бэлхэн зогсно. Тэгсэн Фердинанд хойш сууж тулалтгаас эрс татгалцдаг. Энийг харсан үзэгчид Эл Примерогоос буухыг амьд үлдэхийг шаардсанд Эл Примеро Фердинанд руу толгой дохиод цэнгэлдэхээс ихэмсгээр гарч явдаг. За ингээд тулаан дууссаны дараа Нина амжиж ирээд Фердинанд гэж хашгирсаар гүйжирлээ. Ингэж хэлээд Фердинандыг тэрхэхэд үзэгчид ч тэдэн лөө цэцэг шидэн баяр хүргэцгээдэг. Энэ үед Валенте болон бусад буухнууд Фердинандыг аврахаар цэнгэлдэх рүү дайран орж ирсэн ч үйл явдал нэгэнд дууссныг мэднэ. Тэд тэрнийг ялалт байгуулсан болохыг ойлгоод Валенте цэцэгт бух чаджээ гэж бахархалтайгаар дууалддаг. Тулааны дараа ноён Морино Лопе Фердинанд болон бусад буухнуудыг Нинагийн гэрт хүргэж өгчээ. Нина охинд Лопе ямаа таалагдж шууд л тэврээд авна. Амьтад Нинагийн гэрт ирсний дараа Фердинанд ч хайртай толгод дээрээ гарч гүнзгий амьсгаа аваад цэцэгсийг үнэртэн сууна. Ингээд кино маань дуусч байгаа юм. За энэ хүрээд энэ галзуу хөрхэн анимашны тайлбар маань дуусч байна. Та нарыг үүдэ харгүй хөгжилтэй галзуу үйл явдалтай авс цаагаараа хөөрхөн санаа өгсөн анимашн байсан гэж найдаж байна. За тэгээд моброгийнхэн тайлбар ойлгомжтой байж таалагдсан бол энэ галзуу хөрхэн анимашныг та нарт ярьж өгөх боломж олгосон спонсорд баярлалаа гэсэн комментиг та нар маань үлдээгээрэй. Тэгээд энэ галзуу хөрхэн анимашныг та нарт ярьж өгөхөд дугаарын хамтрагчаар мэдээж Skytrip хамтран ажиллалаа. Та нар маань нислэгийн тээзээ галзуу хямдар Skytrip-с аваарай. Та нар маань маш олон Hero Inside-ийн Season 2-ыг ярьж өгөхийг хүссэн байлаа. Тэгэхээр хэдэн борнууд нь нэг удаахгүйгээр Season 2-ыг нь ярьж өгөх гэж хичээнэ. За тэгээд тэр болтол та нар маань саба дараагүй саба адарсан бол лайка дараал байж хаа тэгэл болоо явчих юм штэ. Нэр галзуу series гэх шин сувгтан та нар маань саба дарж амжаагүй бол саба дараарай. За тэгээд дараагийн галзуу хөөрхөн анимашны тайлбараар уулзтлаа түр баяртай манайхаа.